Монгол Олимпийн албатай болсон өнөөдрийн мэндийг хүргэе. Мөн өчигдөр бас нэг баяр үйл явдал болсон. Ерөнхийдөө ажиллаа гараад багийн спортыг дэмжиж ажилласан талаар засгийн газар чиглэсэн байна. Энэ бол бас өнөөдрийн мэндийг хүргэе хамтдаа. Монгол Улсын биеийн спортын тухай хуулийн дагуу хүүхдийн оюутны үндэсний болон бүх ард түмний спортыг их наадмын 4 жил нэг удаа зохион байгуулсан уламжлалаар засгийн газрын 2013 оны 359 дугаар тогтоолоор Монголын хүүхдийн спортын 5 дугаар их наадмыг 2015 он үндэсний хэмжээнд зохион байгуулах шийдвэр гаргасан. Наадамд оролцох өдрийн шийдвэр дамждаг сонгуул эрт орох хэмжээгээр амжилттай зохион байгуулалтаа байна. Энэ удаагийн хүүхдийн спортын наадмыг өдөр зохион байгуулалтын түвшинд шин шатны дараах Монгол улсад олон улс төв дэлхийн хэмжээний томоохон тэмцээн наадам зохион байгуулах хүний нөөц өндөрлөгийн түвшинд бэлтгэх зорилгоор спортын 17 төрлөөр үндэсний хэмжээнд шилжсэн 2500 гаруй хүүхдүүд оролцсон наадмыг Олимп Азийн наадмын жишгээр 9-р сарын 12-аас 18-ны өдрүүдэд нийслэл Улаанбаатар хотод зохион байгуулахаар хугацаагдсан байна. Монголын тамирчин хүүхдүүдийн 4 жилийн турш хүч чөлөөтэй энэхүү спортын наадмыг цааш аймаг хотууд орон нутгад зохион байгуулсан тул 4-6 жилийн өмнөөс нэр дэвшин өрсөлдөх зохион байгуулагч аймаг хотод шаардлагатай хөрөнгө оруулалтыг бодлогоор дэмждэг байх үүднээс энэ удаагийн наадмыг жишг болгохын тулд эрүүл спортын яам зохион байгуулах хорооны зүгээс ихэд анхаарч ажиллаж байна. Мөн наадмын үйл ажиллагааг ирээд идэх сонирхолтой хэвлэл мэдээллийн байгууллага, шууд дамжуулах телевизүүд, аж ахуйн бизнесийн байгууллагуудыг ирээдүйн олимпийн оролцоогоор дэмжиж хамтран ажиллах байж байна. Монголын спортын хөгжлийн нэгэн шинэ хуудсыг эхлүүлэх хүүхдийн спортын 5 дугаар наадмыг эрх тамирчин сонгох цахим хуудсын нээлттэй арга хэмжээнд оролцож арга хэмжээнд та бүхэн анхаарлаа хандуулна. Та баярлалаа. Та бүхэн спортын төлөө хүсье. Баярлалаа мэдээлэл хэлж байна. Монгол Улсын засгийн газрын энэ Монгол Улсын засгийн газрын тогтоолын дагуу хүүхдийн спортын наадам болон оюутны спортын наадам, үндэсний спортын наадам, Монголын бүх ард түмний спортын наадам буюу Монголын олимпийн наадмыг 4 жил нэг удаа зохион байгуулдаг уламжлалтай. Монгол Улсын засгийн газрын 2014 оны 359 дугаар тогтоолын дагуу хүүхдийн спортын 5 дугаар наадмыг 2015 он үндэсний хэмжээнд зохион байгуулахаар шийдвэрлэж эрүүл мэндийн спортын сайд болон боловсрол төлөвлөсөн тухайн сайдын хамтарсан тушаалаар эрүүл мэндийн спортын эд сайд боловсролоор ахлуулсан зохион